Шүдний шарлалт гэдэг нь болохоор гадны хүчин зүйлс буюу өнгөрийн нөлөөгөөр үүсэж байгаа. За, үүнд нь болохоор тамхи татах, кофе хэмжээгээр уух, тиймэрхүү шалтгаануудаар үүсэж болдог. Өнөөдөр эхлээд болохоор өнгө тодорхойлогч үзчихье. За. Шүднийх нь өнгө нь ерөнхийдөө ямар түвшинд байна гэдгийг тодорхойлоод, за дараа нь цайруулалт хийгдсэний дараа магадлалын хувьд нэг иймэрхүү ч юм болох магадлалтай гэсэн үг. За, Япон цайруулалтын хувьд бусад цайруулалтаас давуу талын хувьд хамгийн нэгдүгээр дэржүүлдэг гэдгээрээ давуу талтай, 16-аас дээш насны бүх хүмүүст хийгдэх боломжтой. За, жирэмсний эхний 3 сартаагаас бас мөн хийгдэх боломжтой. За, мөн бас хийгдэх явцдаа өвдөлт зовиур өгдөггүй. Тэр нь бусад цайруулалтаас илүү давуу талтай. Жилд ерөнхийдөө энэ цайруулалтыг хэдэн ч удаа хийлгэж болно шүү. Тэрнгээрээ давуу талтай. Хийлгэх тусам хоёулангийнхаа шүдний мэдрэг байдал нь багасна, илүү их эрдэсжүүлэлтээ авнаа гэсэн үг шүү. За. За, энэ цайруулалтын хувьд нөгөө нэг заавал буйл хамгаалалт хийх албагүй. Буйланд хүрэхгүйгээр л тавьчихна гэсэн. За, ингээд 10 минут. За, ерөнхийдөө нэг 5 түвшин л хилэнгийн дээшилсэн.